Бугатай нөхцсөн хүн амьдаараа шулам болдог. Олноо өргөгдсөний арман он буюу 1920 оны зун сэлбийн хөвөөн дээр зусч байсан Пүрэв хэмээх хэрийн 17 настай охин Учмаа гэнэтхэн алгуулжээ. Тэр үед сэлб гол одоогийнх шиг тасрах шахсан шидэнс шиг байсангүй. Тэгээд ч хур бороо ихтэй зун байсан болохоор эцэг эх хоёр нь охиноо золгүй тохиолдлоор усанд унаад үхчихсэн байж таарлаа хэмээгээд цогцсыг нь хайж хэд хоноод сүүлдээ горьдлого тасарчээ. Пүрэв тухайн үедээ зээлийн газар ярга хийдэг байсан тул нэг их лам хараар яваад байдаггүй, гүндүүгүй эр байлаа. Гэвч Монгол ёс заншлаа бодоод охиноо алга болсон өдрөөс тооцож 49 хоног дээр нь бага ч болтугай буян үйлдэхээр Цагаандай гэдэг хятад хүнснээс ганц жим будаа авсан байв. Удалгүй 49 хоног нь болж ойр хавийнхаа хэдэн хүүхдүүдийг оруулаад уй гашуугаа хураасан аж. Гэтэл нэг орой харуу бүрий болсон хойно эхнэртэйгээ гэртээ сууж байтал эсэхийн үүд нь сэвхийтэл нээгдээд үс гизгэн сэгсэс нэг эмэгтэй орж ирэнгүүтээ үлмэд гаслангүй дуугараад гэрийнх нь баруун тал руу өксөхөд эхнэр нь муухай орилон ухаан алдан унсан байв. Харин Пүрэв эр хүн гэсэндээ арай л ухаан тавьчихалгүй мөнөөх эмэгтэй рүү дөхөж очвол нөгөөх нь сэгсийчихсэн. "Ээж аава" гэж ихэр татан хэлээд доош сөхрөн суужээ. Энэ үед Пүрэв бүр мэгдэн сандарч зов тусснаа дахин ойртож сайтар ажиглан харвал яах аргагүй төрсөн охин байлаа. Үхсэн гэж бодож явсан охин нь ийнхүү гэнэт хүмүүн бүсийн төрхтэйгөөр ороод ирсэн нь айдас сэжгийг нь төрүүлж байсан ч охиноо тэврэн авч мөн байна, мөн байна хэмээн нулимс дуслуулан үглэж байжээ. Удалгүй эхнэр нь ухаан орж бөөн уйлаа майлаан болсон гэж. Ингээд эцэг эх хоёр нь охиныхоо үс зүсийг янзлахаар дэнгийн гэрэлд нүүрэнд нь ойртуултал нүүр нь пад харлаж хавцруутаад үс гэзэг нь дайхарч ноолроод хүн харахын эцэсгүй юм байж. Тиймээс Пүрэв охиноосоо бүх учрыг нь хэл хэмээн шаардсан байв. Очмоо овоон ухаан нь уужирсан бололтой гүн санаа алдан хэсэг суугаад сонссон хүн хэрт хиймээр зүйл ярьсан байв. Тэр өдөр Очмаа консулын дэнж ороод буцаж явахад нэг залуухан лам дууджээ. Тэр элдвийг бодолгүй явж очтол лам "Чамайг Довдон тайжийн бага хатан дуудаж байна" гэжээ. Тэгэхээр нь Очмаа ойр зуурын бага сага ажилд зарах гэсэн юм байлгүй гэж бодонгуутаа ганц хоёр лам мөнгөний хөлс өгч магадгүй хэмээн баярлаж ламыг даган тайжийн өргөө рүү явжээ. Лам түүнийг дагуулан өндөр шургаахан хашаан дотор ороход улаан халзтай өргөөний арын байшинд ороход нэгэн эмэгтэй орон дээр хэвтчихсэн, өмнө нь гурван лам гүрэм тавьж байсан. Сайх өвчтөй эмэгтэй рүү харвал 3 жилийн өмнө тайжтан баруун аймгаас сүр дуулай болгон байж буулгаж авчихсан бага хатан дүрээрээ байж. Харин тэр өөрийн ухаангүй байгаа бололтой. "Намайг дуудаад байна. Намайг дуудаад байна" гэж дэмийрч байлаа. Лам нар Очмааг харангуутаа уншилгаан зогсон нэгэн түүнийг ойртгож дохиод "Хатантны лагшин чилээрхсэн учир чамайг дуудуулсан юм. Мэ энийг хүртчих" гээд мөнгөн цогцтой аршаан бололтой зүйл өгсөн юм. Бүсгүй айх гайхах зэрэгцэн эргэлзэхэд лам "Зүгээрээ, зүгээр хүртчихтэй хөө минь" гэж дахин хэлэхэд тэр ууж орхижээ. Гэтэл тэр дороо бие нь суларч хар аяндаа сөхрөн унаж. Мөн энэ зуурт ухаан санаа саарамгажин эгээл үүлэн түвж байгаа мэт болоход хоёр лам босч ирээд түүнийг өргөн өнөө өвчтөй эмэгтэйн дэргэд хажуугаар нь хэвтүүлээд тэр хоёрын гарыг утсаар холбох шиг болсон байв. Тэгснээ чи хатантны оронд нүгэлт яргачны охиныг ав. Энэ хоёр нэг хүн гэж хэлэхийг бүр түр сонсоод ухаан нь балартжээ. Удалгүй дахин ухаан олох үед нь чөмгөн ганилан гавлын эсэн дамар зэрэгцэн дуугараад өөрөө хэн нэгэнд дуудагдаад харанхуйд бүдчин яваа мэт санагдаж эхэлсэн байв. Хаа нэгтэйгээс "Тогсхон минь нааш ир, тогсхон минь нааш ир" гэж дуудаад байгаа нь яг л өөрийг нь дуудаж байх шиг байлаа. Тэгсээр нэг хар гэрийн үүдэнд тулж очсон байна. Бүсгүй өөрийн мэдэлгүй гэрт явж ороход гэрийн доторхыг сүүмэлзсэн хөх гэрэл гэрэлтүүлж байсан бөгөөд сэгсгэр үстэй нэг эр хойморт доош харан суух нь харагджээ. Гэтэл чихэнд нь "Тогсхон чи хэвтээд хувцсаа тайл" гэх нь сонсогдсон байв. Энэ үед тэр мөн өөрийн л мэдэлгүй хувцсаа тайлан гэрийн зүүн хаяагаар хэвтэхэд сүүмэлзсэн хөх гэрэл болон нөгөө сэгсгэр эр ойртож иржээ. Өөрийг нь хэн нэгэн илдэвлээд зовоогоод байх шиг санагдахад гараараа савчиж үзвэл юу ч үгүй хоосон байх нь мэдэгдлээ. Гэхдээ л хүнд биетэй эр хүн биен дээр нь гიშгчиж байгаа бүхий л бие ухаан бодлороо мэдэрч байлаа. Өчнөөн хугацаа өнгөрснийг бүү мэдэв. Нэгэнтээ Очмаагийн ухаан арай дээрдэхэд өндийн хараад гэрт байгаа гадаа байгаа хоёрын аль нь болохыг нь үл ойлгож эргэн тойрноо тэмтрүүл юу ч баригдсангүй. Ийм маягтай хэд хэд сэрэхдээ хаана байгааг нь ер ойлгосонгүй. Осолдохгүй л үргэлж харанхуй байгааг нь анзаарч. Тэгтэл нэгэнтээ мөнөөх хар хүн гарч ирээд одоо чи яв. Хүсэл минь ханлаа. Удахгүй уулзнаа гэж хэлэхэд Очмаагийн ухаан бүрэн сэлэмсэн бөгөөд хээр хэвтэж байгаагаа ч мэджээ. Харин өнгөрсөн бүхэн зүүд үү үнэн явдал уу гэдгийг ойлгосонгүй. Харанхуйд зүг чиггүй баахан яваад нэг газар суух үеэст нь нар мандсан аж. Тэгэхэд тэр өөрийгөө цагаан даваан дээр хүрээний зүг ширтэн суугаагаа мэджээ. Хамгийн аймшигтай нь дээл хувцас нь тамтаг болтлоо урагдаад үс гэцэг нь гар хүрэхийн аргагүй ширэлдсэн байж. Мөн нүүр нь холцруутал сайртаад хорсож байгааг ч мэдэрчээ. Тэр өөрийгөө ганцхан шөнийн дотор л ийм болчихож гэж бодсоноос 2 сар шахам алга болсон гэдгээ төсөөлөхчгүй явлаа. Охиныгоо ярьсан энэхүү аймшигтай зүйлийг сонсоод Пүрэвийн уур хилэн бадарч яах учраа ч олохгүй суулаа. Тэр охиныхоо үг болгонд итгэжээ. Арга ч үгүй юм. Охин нь алга болох тэр үеэст Ондов тайжин бага хатан буг чөтгөрийн хорлолд автсан учир нүгэл тэмийг золигт гарган байж амийг нь аварсан гэсэн яриа хүрээ даяар тарж байсан гэж. Пүрэв ганц охиныг нь золигт гарган бузар муухайг нь ариун биед нь тохоон буг чөтгөрт тушаасан гэдгээр хүмүүсээс яадаг ч байсан өшөөгөө авна даа гэж шүдээ зуусан ч тангараг тавихан холгүй юм болоход эхнэр нь айн сандарч охин минь амьд ирснээс хойш хэрэггүй дээ. Ноёнтой сөргөлдвөл толгойгүй гэдгийг сонсон ёстой өгшөө гэж ятгасаар арайх юм боловчээ. Мөн тэр хоёр охиноо эсэн мэнд эргэж ирсэн гэдгийг нь нэг хэсэгтээ хүн амьтнаас нууя гэж шийдээд охиноо илүү гэртээ хийгээд цоожилчихож. Охин нь ч зүс царайнаасаа ичээд хүний нүүр харахыг ч хүссэнгүй. Гэтэл энэ явдлаас хойш охин нь шөнө болохоор л хэн нэгэнтэй ярилцаад байгааг нь эцэг эх хоёр нь мэджээ. Тиймээс нэг өглөө ээж нь түүнээс шөнө хэнтэй яриад байгаа юм бэ гэж асуухад охин нь нэлээн удаан дуугүй сууснаа нөгөө хүнтэй гэж шивнэх шахам өгүүлжээ. Айсан ээж нь лам хараас асуудаг ч юм билүү гэж бодсон ч нас барсан гэж яригдсан охин нь амьд байгаа гэж сонсоод юу гэх бол доо гэж бодоод мөн нэгэнт охиныг минь золигт гаргасан болохоор лам нар охиныг минь амьд мэнд гэртээ ирсэн гээд хорлочихож магадгүй гэж айгаад таг орхихоор шийдсэн байна. Тэгээд удалгүй буйр сэлгэн нүүж баруун хүрээний орчимд Түшээд хааны Шагдар гэдэг баяны эзгүй хашааг харж өгөхөөр буужээ. Ийнхүү тэр гурав амар жимэр амьдарч эхэлтэл 3 сарын дараагаас Очмаагийн гэдэс томорч эхлэхийг эцэг эх хоёр нь анзаарчээ. Энэ явдал эцэг эхийнх нь сэтгэлийг үнэхээр их зовоож байлаа. Хүүхдийн эцгийн тухай охиноосоо асуугаад ч хэрэггүй гэдгийг аль аль нь сайн мэдэж байсан учир юу ч хэлсэнгүй. Ингэснээр 1921 он гараад удаагүй байтал Очмаа нэг шөнө амаржих болж дуншиж эхэлжээ. Тэр үед гамин цэргүүд хүрээг эзэлчихсэн байсан учир Пүрэв ань дүүх шахуу явж байж эх баригч эмгэнг орж ирсэн байна. Очмаа төрөх гэж өчнөө зовсон бөгөөд гэнэтхэн эрэгтэй хүн хахирган хоолойгоор уйлах сонсогдсоноо эх баригч эмэгтэй ори дуу тавих нь сонсогджээ. Энэ үед гэрийн гадаа байсан Пүрэв гэрт гүйн орвол эх баригч энгийн хар цагаан дуугүй хажуугаар нь бушуухан гараад явчихжээ. Эхнэр нь хухай цагаан царайтай амьтан охиныхоо цээжийг түшин суухаж. Пүрэв хүүхдэд баймгүй эргэл баргил хоолойгоор бархирах өлгийтэй хүүхэд рүү ойртон хоцсноо. Цочихдоо золтой л тулгатай гал дээрээ ойччихсонгүй. Халиурсан буурал үстэй, амаараа дүүрэн шүдтэй, хос эвэртэй амьтан байдгаараа ангайчихсан орилж байх нь тэр. Охин нь өөрөөс нь ямар амьтан гарчхаад байгааг мэдээгүй бололтой аав руугаа сарвайн хүүг минь аваад өгөөч гэхэд Пүрэв аргагүй ирэхэд буруу харан байж нэхий өлгийд боогоод охиндоо өгвөл охин нь түүн рүү харснаа царай нь хухай цайж ээжээ энэ чинь нөгөө л хүн байж дээ гэж муужраад уначихаж. Пүрэв энэхэн зуур үзэврийн муухай амьтныг одоохон үгүй хийчихье гэж бодонгуутаа шүүрэн авч гарахаар завдтал эхнэр нь чи яах гээд байгаа юм бэ? Наадах чинь муу ч гэсэн охины минь одоо мах цусаа тасдсан үрэн штэ одоо гэхэд тэр өөрийн эрхгүй зог тусчээ. Охин нь ч гэсэн уйлан байж хэрэггүй тул яах ч арга байсангүй. Тэр шөнө тэд бүгд нойргүй хоносон бөгөөд гэр доторхыг нь үл мэдэг сүүмэлзсэн хөх гэрэлгийн хүйсээр өглөө болгожээ. Өглөөний нар тооноор тусахад өнөөх амьтан орох байх газраа олж ядан байдгаараа бархирч гарсан ба сайн харвал ганцхан шөнийн дотор аман дотор нь хоёр соёо ургачихсан байж. Тиймээс Пүрэв энэ шөнийн дотор л энэ амьтныг үгүй хий. Эсвэл нөгөө новш чинь өдрөө өсөсч томорсоор байгаа дийлдэх юм байх юм байна гэж бодоод орой болмогц тэврэн гарчээ. Охин нь орь дуу тавьж байсан ч Пүрэв энэ бол хүн биш буг чөтгөр байна. Чи зүгээр наанаа суу. Чиний сүүг биш цусыг чинь сорж байгааг харж байна уу? Аав нь алахгүй. Харин хол аваачаад хаячхаад ирье гээд тэр чигээрээ давхиад явчихжээ. Тэр явсаар 70 давхрын энгэрт очиж өнөө амьтны аманд нь өө хүм хүлээд орхижээ. Тэгээд эргэж ч харалгүй явсаар гэртээ ирсэн бөгөөд тэр шөнө нь айхтар салхи дэгдэн тэдний өрхийг хамаад явчихсан байна. Харин онгорхой тооноор нь хөх гэрэл орж ирээд Очмаагийн дээгүүр эргэлдэхэд тэр босон харайж би хүүтэйгээ явна гэж хувцаслаж эхэлжээ. Энэ үед эцэг эх хоёр нь түүнийг дарсаар байж арайхийн өглөө болгосон байна. Харин дараа өдөр нь Пүрэв хоолны юм олж ирэхээр зээл рүү явсан бөгөөд Очмаа өдөржин буруу гаран хэвтжээ. Тэгснээ оройн нар жаргахын үед би биццаад гараад ирье гээд гарсан аж. Гэсэн ч орж ирэхгүй удаад байхаар нь ээж нь гарч харвал аль хэдийнээ ос хүрэхгүй болсон байжээ. Пүрэвийг гэртээ ирэхэд эхнэр нь уйлан хайлан угтсан учир Пүрэв бүх учрыг нь ойлгон үг дуугүй гараад явчихжээ. Тэр мөнөөх амьтныг орхисон 70 давхрын энгэрт очисон боловч тэнд юу ч байсангүй. Гагцхүү золбин ногтол хаа сайгүй хуцаж байлаа. Энэ өдрөөс хойш Пүрэв охиноо хайж явах болсон байна. Удалгүй түүний ухаан солиорсон бөгөөд таарсан хүн болгондоо дээрх зүйлийг ярьж явдаг байж. Ингэсээр нэг л өглөө 70 давхрын энгэрт үхсэн байгааг нь хүмүүс харжээ. Түүний хоёр гарыг нохой идсэн ч юм уу, эсвэл ямар нэгэн амьтан тастаад хаясан ч юм уу, юутай ч ирэмдэг болсон түүний цогцос нэлээн удаан тэнд байсны эцэст үгүй болсон гэдэг. Харин эхнэр нь 50-ад он хүртэл амьд байсан бөгөөд охиноо хэзээ нэгэн цагт хүрээд ирнэ гэсэн итгэлээр харуулдасаар байсан тухай мэдэх цөөнгүй хүн байдаг юм билээ. Хөөрхүү бүсгүйг золгүй хувь тавилан руу түлхсэн довдон тайжийнх үймээний үед голомтоороо сүйрсэн ч цаанаа очихтай биз дээ. Очмаа тухайн үед хаайдсан болох амьд үхсэн эсэхийг нь хэн ч мэдээгүй бөгөөд ганц нэг лам энэ тухай сонсоод бугтай нөхцсөн хүн андиараа шулам болдог юм аа гэж ярьж байжээ. Эмэгтэй хүүхдийг хамаагүй гадуур явуулж эс болно. Ийм явдал тохиолдох юм билүү?